Долоог очтой, эвтэг үйштэй хонгороо нэшрай. Нэш. За. За, явж байгаа ба. Юу болоод байна? Дуртай топ 5 ширээний теннисний тамирчин чинь хэм бэ? Топ 5 тамирчин чинь хэм бэ? Спешиал дугаар буюу хөргө охид теннис тоглодог. Нэгтэй онцгой дугаар явж байна. Тэгээ дараагийн оролцогч бол Баян Хонгорын юу төрдөг ард цартай хонгороо. За, хонгороо хэр удаан теннис тоглож байна? За, одоо баг 10 гаруй жил тоглож байна. Нилийн жоохон багасаа. За, хонг За хонгорогийн дуртай 5 дахь тамирчин юм бай. Үе яна бодох цайж бодох. Тэвч бодох. Бот. 2 hours later. За. За миний 5 дахь тамирчин гэвэл нөгөө нэг. Аа, трус мөрөг. Аа, яг гоё юм. Ягаад? Аа, айгу мэдрэмжтэй. Тэгээд Мэдгүй айгүй гой мэдрэмж нь гой сан гэдэг юм аа. Ингээд хаваал байгаад тэгээд тэр нь айгүй гой тал. Тэгээд аа тийм дээ. Тийм. Тэгээд тэр тоглолт нь тэгээд айгүй гой тоглолт бай. Мэдрэмжтэй юм бол ингээд нэг ингээд зөөлөн ч юм гэснээ ингээд өөрөө яг гой тоглолтоо мэдрэл. Тэгээд айгүй л мэдрэмжтэй тоглолч. Тийм. Надаа нэг тэмцэн дээр нөө сая сүүл болдог тэмцэн дээр тилтэрсэн шүү дээ. Тилттэй чигэр буцаа барай хоцсон шүү дээ. Тэгээд тэр нь амар таалагдсан. Тэрүүлсэн. За окей. Дөрөвт нь юм бай. Каримото. За. Каримотогийн нөгөө нэг зүүн айгуу таалагддаг. Зүүнээс айгуу сайн таалагддаг. Тэгээд тэр техник нь айгуу гой санагдаад тэгээд тийм каримото дүр. Биш хонгороо зүүнээс харцгараа ингээд төрдөг үсттэй. Тийм. Гэтэл нөгөө нэг яг нөгөө нэг ингээд зүүнээс тогтлог тамирчдаас ер нь хамгийн гой нь миний хувьд каримото байхгүй юу? Айгуу гой тогтлоо тэгээд айгуу хүчтэй. Тэгээд айгуу таалагддаг. Окей. За 3 дахь нь юм бэ? А динник. Яа. А динник нөө патачууд маяг. Тэг би өөрөө яг тийм патач хийж чадахгүй л дээ. Гэтэл нөгөө ингээд нэг гоё тоглогч нар байдаг шүү дээ. Нэг ингээд гоё нэг тавуулт нь гоё харагддаг ч юм уу. Тэг тийм талаараа айгуу гоё тавуулт байдаг. За окей би хонгороо гэж бөө арцартай тамирчин хэлэх бах таа гэж таагаал байж өстөч. Бүгднгийн биш гэж завчаа хийчлээ зүгээр. За хоёр дахь нь юм бэ? Одоо нөгөө сүулт гарч ирсэн мива харимото. Харимото юм дээ. Түү тийм. Тэгээд бүр надаа ингээд бүх техникийн таалагд. Тэ ингээд нөгөө айгүй хүчтэй. Тэгээд хурцтай. Тэгээд нөгөө сүулт яасан юм чинь. Пин чинь юм болов. Нөгөө сингаа. Тийм тэр тамирчин 3 мөлтсөн гэсэн баха. Тийм тэгээ бас сүулийн нэг ганц хоёр опен хийсэн гэдэг айгүй дээр тоглоод. Тийм. Бараг л одоо ихийн ахыхаа баг копи хийлээ шүү дээ. Гэтэ миний хувьд бол хаасаа бүр хамаагүй илүү санагдсан. Тийм бүр амар хүчтэй, хурдтай. Тэгээд айгүй алдаа баг хийдэг. Тэгээд техник нь айгүй гоё. Окей, магадгүй нөө ах дээр нь ингээд торшиж байгаа. За энэ болохгүй юм. Тэгээд дүүдэрээ төгс болгосон байж магадгүй тий. Аа. Зэ окей, хонгорогийн хамгийн топ тамирчин юм бай. Мата. Мата. Оо, чад. Ягаад тийм асуух байлаа явлаа. Аа тийм. За ягаад вэ? Нөгөө маасангийн ана баруун топс найдахгүй. Тэгээд нөгөө би яг тийм топстэй болохоор санагдчих та. Гэтэ цохоо. Өөр айгүй гоё юм чинь. Царайлаг гэдэг хэлэхгүй. Аа царайлагын хувьд бол Аа за. Миний хувьд бол За окей. Хөрх охид теннис тоглодог спешиал үлрэлийн дугаард хонгороо оролцлоо. Хонгороотой тоглож үзвэл солгоор нь битий өгөр. Тилтрээ дуусна. Баруунд нөгж байгаа тавс. А тийж үгээд амар тийж. Окей. За ингээд ширээн теннис Монгол төгсгөлт хай. Баяртай.